За 2022 онд бас энэ шинжлэх ухаантай холбоотой энэ хүрээлэнгүүдийн асуудлыг салбар салбарлуун шилжүүлэх тухай асуудал бас яригдчихсэн. Одоо жишээлбэл хөдөө аж ахуй эрдэм шинжилгээний хүрээлэн бол жишээл хөдөө аж ахуй яам дээр байх хэвээр юм аа. За эрүүл мэндтэй холбоотой нь эрүүл мэндийн яам дээр байх хэвээр юм аа. За одоогийн байдлаар зохицуулт бол боловсролын яам дээр шинжлэх ухаан гэдэг утгаараа боловсролын яам дээр харьяалагдаад явж байгаа. За миний байр суурь бол тухайн одоо салбар салбарынхаа яам дээр байх нь илүүтэй одоо үр дүндээ байх юмаа гэж би үзэжсэн. За одоо энэ хууль орж ирж байгаагаар бас тодорхой хэмжээнд энэ боловсон хүчний асуудал, санхүүжилтийн асуудлуудыг шийдэж өгөхөөр юм дорвитой хууль орж ирж байна гэж ойлгож байна. За саяда хөдөө аж ахуйн салбарыг ярьж байх шиг байна. За дархан 144 гэдэг соорт бол 2000-ад оны ихээр дархны хүрээлэн дээр л гарсан л ийм шин сорталтаа яа харгахгүй ганд төсвөртэй одоо сүүлийн үед одоо энэс өмнөх өнөөдөр нь 24 оноос өмнөх 10 жилд бол Монгол улсын улсад бол хурд онцны хэмжээ багасад ганд төсвөртэй юм ургацсан одоо улаан буудаануудыг үйлдвэрлэж байсан үе л дээ. За яг үүнтэй холбоотой жишээлбэл миний одоо бодож явдаг зүйл бол одоо хөдөө аж ахуйн хүрээлэн бол энэ цаг үеийн өөрчлөлттэй холбоотой. Дээрэс нь Монгол улсын газрын үржил шин багассантай холбоотой технологийн шинжилэлтэй холбоотой зөгцсөн шинжилх ухааны үндсэлтэй одоо яаж хөдөө аж ахуйн салбарын тариалангийн салбараа хөгжүүлэх вэ гэдэг тал дээр илүүтэй ажиллах хэрэгтэй. За өнгөрсөн хугацаанд явж исэн одоо энэ хүрээлэнгүүдийн үйл ажиллагаа явуулж явах үед үргэлжил одоо санхүү мөнгөний дутагдалтай. За хүрээлэнгүүд гэдэг бол одоо яамыг бодох юм бол илүү аж ахуйн чанартай техник технологийн чанартай ажлуудыг гүйцэтгэдэг л дээ. Эднэрт үргэлжил одоо санхүү мөнгөний одоо гачигдалтай явж ирсэн. За сүүлийн одоо 2 жилээс эхлээд үндсэндээ за Европт бол хурд үндэсний хэмжээ багасад үндсэндээ манай Монгол улс руу хурд үндэсний хэмжээ нэмэгдэж эхэллээ. Энэтэй холбоотой бид нар төмс үндэсний ногооныхоо сортыг хүртэл өөрчлөх тухай асуудал. Наа зах нь хөдөө аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэн баруун аймаг буюу за жишээлбэл Баян Өлгийн аймагт за ийм хүнсний ногоо тариалж шүү. Төмс байцаа вегетац гэж нэг юм бий. Одоо болц гүйцэх хугацаа гэсэн үг. За Баян Өлгийн аймагт ийм төмс хүнсний ногоо тариалахад болох юма гэдэг зөвлөгөө хүртэл эрдэм шинжилгээний хүрээлэнгээс гаргаж өгч явах хэрэгтэй. Энэ ажил байхгүй. Одоо Монголын хөдөө аж ахуйн газар тариалангийн салбар яаж явж байгаа нөхөр социализмын үед хүмүүдсэн хэдэн агрономийн л одоо заавраар явж байгаа шүү дээ. Завхан аймагт бид нар ийм болцтой ийм төмс тарина. За ийм улаан буудаа байдаг ч юм уу. За ийм арва тарих юм гэдэг зөвлөгөөг хүрээлэн биш социализмын үед хүмүүсийн хэд агрономод л өгөөд явж байгаа. Гэтэл энийг энэ цаг үеийн өөрчлөлттэй холбоотой технологийн өөрчлөлттэй холбоотой хүрээлэнгээс цаг тухайд нь ийм шийдвэрүүдийг гаргаад зөвлөгөөнүүдийг өгөөд явж байгаа хэвээр. Харамсалтай нь хөрөнгө мөнгөний асуудал шийдэгдээгүй гачигдaltaй байдаг учраас одоо тэр зөвлөгөөгөө яг одоо энэ зөвхөн одоо салбарынхаа хэмжээнд бас улс орны нийтлэг эрх шигт нийцсэн ийм шийдвэрүүдийг энэ хүрээлэнгүүд гаргаад явчих хэв. За энэ хуулиар бол тодорхой хэмжээний санхүүжилтүүдийн шийдэж болох юм механизмуд оруулж ирж байна гэж би ойлгож байна. Тийм учраас одоо яг энэ хуулиар энэ хууль батлагдах юм бол энэ одоо салбар салбарын энэ эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдийн үйл ажиллагаа одоо илт урагшлах уу? Үнэхээр үр дүнгээ өгнө гэж бодож байна уу сайдаа? Тийм ээ. Нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт маань яг энэ хэлцэж байгаа асуудалтай холбоотой биш. За боловсролын сайд маань сууж байгаатай холбогдуулаад манай орон нутгт дээр болоод байгаа нэг асуудлыг би асуучих. Одоо өдөр болгон бид нар бас тааралдаад байхгүй. Энэ манай Баялгийн аймгийн Улаан Ус сумын ерөнхий боловсролын сургуулийн эдэн багш нарын нэг 3 жилийн тэтгэмж ерөөсөө өгдөггүй байгаа юм байна. За манай боловсролын аймгийн газар хэлтсийн дарга нар байна уу? 27 багш 3 жилийн тэтгэмж авч чадхаа байсан юм сайда. За энэ хамгийн сайд Абакер гишүүний асуултанд хариулъя. За Абакер гишүүнээ одоо бид нар нэг жаахан нэг юм хуучинсаг гэдэг юм уу нэг юм жалга давын одоо энэ сэтгэлгээнээсээ бид нар салах цаг болсон. Одоо нэг сайд гарч ирэхээр айгуул та хөдөө аж ахуйн сайд болчих юм бол хөдөө аж ахуйн өрөөл хөдөө аж ахуйн сургуулаа салбар таа өгнө гэж ярих юм байл л да. Энэ их хуучинсаг сэтгэлгээ шүү. Хизээч юм сэтгэлээр хандж болох. Одоо шинжлэх ухаан бол харин одоо салбар хоорондын буюу салбар дамнсан одоо энэ тогтолцоо руу дэлхийн улс орнууд орж байна. Салбар дамнсан. Тэрнээс чинь тухайн нэг салбараараа одоо хөгжөө тухайн нэг салбараа дагнж хөгждөг одоо ийм тогтолцоноос салж байгаа. Чоош энэ одоо интердисциплинари гэж ярьдаг ийм шин хандлага руу шин тогтолцоо руу одоо орж байна. Тийм учраас бид нар энэ шин хандлага
одоо одоо орох ёстой. Тийм учраас өнөөдрийн хуулиар бид нар одоо илүү их тийм ерөнхий сайдаар ахлуулсан үндэсний зөвлөл гаргаж ирж байна шүү дээ, тийм ээ. Ерөнхий сайд Монгол Улсын ерөнхий сайд одоо шинжилгээний технологийн үндэсний хорог одоо ахалтаа бусад улс орнууд ч гэсэн өгцөн дэвтсэн улс орнууд ч гэсэн нэг иймэрхүү тогтолцоотой л явж ирсэн юм билээ. Тэгэхээр энэ тогтолцооны шинжилтийн асуудлуудыг бид нар бас оруулж ирж байгаа их онцлогтой юм байна. Таны одоо хэлж байгаа яагаад өнөөдөр энэ хөдөө аж ахуйн салбарын одоо судалгаа шинжилгээнүүд гэдэг юм уу? За хөдөө аж ахуйн хүрээлэнгүүд илүү их тем шинжилгээ ухааны мандалаар үзүүлж одоо ажиллаж чадахгүй байна вэ гэдэг нэг юм шинжил байгаа. Энэ бол эргэл нөгөө санхүүжилтийн тогтолцооны асуудал. Одоо шинжилгээ ухааны альва нэг ингээд бид нар судалгаа хийхэд ийм гурван үе шатыг дамжиж байна, тийм ээ. Нэгдүгээрт нь судалгаа хөгжүүлэлт. За суур судалгаа дотроо энэ бол суур судалгаа хэрэглээний судалгаа, тэгээд туршилт зөвшөөрүүлэлт гэж. За энэ хүрээнд бол одоо ягдэн шинжилгээ ухааны байгууллагууд, ихтэй сургуулиуд бол тодорхой судалгаагаа хийгээд байдаг. Шинжилгээ ухааны технологийн сангаас зөвхөн энэ хүрээнд нь л эхний үе шатанд нь санхүүжилт хийгээд орчихдаг. А гэтэл одоо яг энэ хийсэн судалгаанууд маань өөрө технологи дамжуулалт бол бүтээгдэхүүн турших, за шинэ бүтээгдэхүүн гарах гэдэг одоо инновацийн хөгжүүлэлт хийдэг тэр үе шат дээр нь нөгөө энэ санхүүжилтэнд байдгүй. Энийг нөгөө үхлийн үндэ гэж ярьдаг юм бэл. Тийм учраас манай одоо энэ хийсэн судалгаа шинжилгээнүүд яг энэ бүтэн хамгийн сүүлийн одоо юу болох тийм хэрэглээнд нэвтрэх бизнесийн хөгжүүлэлт гэдэг гихмичлэнгээр энэ гурван үе шатыг суур судалгааны хөгжүүлэлтүүд, инновацийн хөгжүүлэлтүүд, бизнесийн хөгжүүлэлтүүд гэсэн энэ буруу бүтэн циклээр нь одоо бид нарын санхүүжилт хийж чаддгүй учраас л манай нөгөө судалгаанууд үхлийн үндэ илүү унчаад идэг нэг ийм л нөхцөл байдлаас болсон. Тийм учраас одоо бид нарын оруулж ирж байгаа шинэ хуулиар бол бид одоо илүү шинжилгээ ухааны энэ судалгаануудын санхүүжилтийн бүтэн циклээр нь санхүүжүүлдэг одоо энэ тогтолцоо руу шилжиж байгаа гэж ойлгож байна. За тэгэхээр яг үндсэндээ бол одоо би тантаа санал нэг байна. Одоо хөдөө аж ахуйн чиглэлийн одоо энэ судалгаанууд тэр зам өнөөдрийн цаг уурын эрсдэлтэй байгаа цаг одоо ганзууд их ойрхон ойрхон болж байгаа нөхцөлд бол яавал бид нар энэ төсвөртэй өрсөлдөх чадвартай бүтэмж өндөртэй хөдөө аж ахуйн салбартай болох вэ гэдэг бол манай шинжилгээ ухааны салбарын нэг номерийн зорилт байх хэвээр. Энэ зорилтондоо бид нар хүрэх ёстой. Тийм учраас саяхан одоо бид нар бас одоо хөдөө аж ахуйн чиглэлээр судалгаа хийдэг мал эмнэлгийн хүрээлэн хөдөө аж ахуйн хүрээлэнгүүд сая бас томоохон зөвлөгөө үндэснээ зөвлөгөөнүүдийг хийж цаашдаа ер нь одоо энэ цаг уурын энэ эрсдэлтэй нөхцөлд Монгол улсад тохирсон ямар хөдөө аж ахуйн тогтолцоо, ямар мал аж ахуйн тогтолцоо, ямар газар тариалангийн тогтолцоо байх вэ гэдэг дээр бас үндэснээ хэлэлцүүлэг хийж өмнө хийсэн судалгаануудаа одоо бас хэрэглэн дэвтрүүлэх чиглэлээр бас салбар дундын юм сайн одоо хэлэлцүүлгүүд хийгдэж байгаа бас сайн сайн чиг хандлагууд байгаа гэдэг бас та бүхэнд энэ тасрамд онцлоод бас хэлчихье гэж бодож байна. За. Абакер гүшүүн тодруулах уу? За. За Абакер гүшүүн тодруулъя. Заарла би харин хуучинсаг биш харин шинэлэг санаа би танд хэлээд байна шүү. Яг 22 онд бол салбарын яамдууд дээр байх нь зөв юм а гэж би үздэг байсан юм. За энэ хуулийн төсөл орж ирээд харин ч зөв юм болчоо да их амгалан сайда гэж сууж штэ. Хуучинсагаар нь дуудаад ах юм чи. За тэгэд энэ мэдээж хэрэг энэ бол альва одоо энэ шинжилгээ ухааны салбар салбартаа энэ нийтлэг эрх ашигтлал ажиллах ёстой юм. За энэ хууль орж ирснээр үйл ажиллагааны санхүүжилт, хөрөнгө оруулалт, дэд үтсийг өргөжүүлэх, санхүүжилтийн их үүсвэр, санхүүжилтийн журам, захиалагч, гүйцэтгэгчийн эрх үүргийг зохицуулна гэж байгаа юм. Сайн байна гэж. А гэхдээ энэ дэр та илүүтэй анхаарах ёстой. Та өөрөө яг хөдөө аж ахуйн хүрээлэн дээр ороо очиж үзэх хэрэгтэй. Би 22-нд хэлж байхдаа та өөрөө очиж үзсэн юм уу гэж би асууж байсан тийм ээ. А тийм учраас энэ за эрдэмшлэгээний хүрээлэнгүүдэд бид нар дэмжих цаг нь Монгол улсын өндөр дэмжих цаг нь болцсон шүү гэдгийг би хэлж байгаа. За хоёрдугаар миний асуусан асуулт орон нутг дээр үүсэж байгаа тэр Улаан Хус сумын 27 багшийн 3 жилийн тэтгэмжийн асуудал яагаад үлдчихвэ? Хуулийг бид нар батлаад өгчихсөн 3 жилийн тэтгэмж. За их хамглан сайд хариулъя. Апхэр гүшүүнэ. Тантаа санал нэг байна. Таныг одоо би хуучинсаг гэж юрээсэ хэлээгүй. Одоо харин ч одоо шинэлэг юм сэтгэлгээ шинэлэг юм сан санаачлаг гаргачаад их талархаж байгаа. А би одоо ер нь одоо яар нүүр бардам хэлэхэд бол одоо бүх шинжилгээ ухааныхаа хүрээлэнгээр явж үзсэн анхны сайд болов гэж би бодож байгаа шүү. Тэ мэ? Нийт одоо 60 гаруй ихтэй сургууль эрдэмжлэгнийхээ хүрээлэнгээр одоо ингэж явсан өмнөх сайд нар бол хугацаа богинч байсан байх. Гэхдээ ийм боломжууд бас гарч байгаагүй юм шиг байл. Тэгэхээр анхудаа одоо бас энэ бүх хүрээлэнгүүдээр явж бүх хүрээлэнгийнхээ одоо юунуудтай танилцаж, ажил судалгаануудтай танилцаж, засгийн газараар бид нар ч 2 удаа энэ хүрээлэнгүүдийн талаар авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийн талаар тогтоолууд батлуулсан. Сайхан бэлгийн засгийн газарт бол сайхан бэлгийн засгийн газрын үед одоо бас нэг хар тушаал гарч ирсэн энэ хүрээлэнгүүдийг татан болгож ихтэй сургуулиудын харьяанд өгчсэн бас ийм гашуун сургамж бас байгаа шүү. Тийм учраас бид нэг алдаагаа бол одоо давтаж болохгүй гэж бас бодож байна. За
Тэгээ. Их хамгийн сайд гүцэгэд хариулъя. 1 минут өгье. Улаан хус сум. За Абакэр гүшүнэ. Энэ улаан хус сумын одоо тэнд байгаа багш нар маань одоо 3 жилийнхаа нэмэгдлийг авч чадахгүй байгаа. Ийм нөхцөл тэтгэмжийг авч чадахгүй байгаа нөхцөлөөс. Энэ бол цэвэр орон нутгийн асуудал. Сум орон нутг нь одоо 24 он дээр яг тэр улаан хус сум гэдгийн баян үлгийн суман дээр яг тэтгэврт гарах багш хэд байгаа юм. За 5 жилийн нэмэгдэл авах багш хэд байгаа юм. 3 жилийн нэмэгдэл авах багш хэд байгаа юм бэ гэдэг яг энэ тооцоог нь өгөөд бид нар 24 оны улсын төсвийг баталдаг. Тухайн жилийн улсын төсөв баталдаг. Тийм учраас энэ сум орон нутгийн удирдлагуудын алдаатай одоо нөхцөлөөс болж одоо ингээд багш нарын ирэхэд хөндөгдөх ийм асуудлууд үүссэн байхыг үгүйсэхгүй. За гэлээхдээ одоо энэ асуудлуудыг бид нар нэгтгэж ямар ч байсан төсөв дотроо зохицуулдаг одоо хэлбэрээр бид нар энэ багш нарын 17 багш нарын тэр тэтгэмжийн асуудлуудыг шийдвэрлэж өгье гэж бодож байна. За та өөрөө асуух юм уу одоо? За.